За, өнөөдөр day 107. Өглөөний мэнд дандаа. Өглөөний мэнд. За, тэгээ эхэлж байна. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд дандаа. Ер нь бөөндөө зогсож байна. Тэгээд өглөөний гүйлтээ тойргоо хийх чинь те. Яг тэ, за, эхлэе эхлэе. За. За, эхэлцгээе. Ер нь надад чи өглөө их гүйх зүг гэж боддог уу? Өглөө юу? Ер нь бол дасгал их чинь ерөнхий зөв. Гэхдээ бас яг ингээд өглөө сэрэнгүүт гүйлгээд байх дургүй байдаг. Та тэгээд гүйчихсэн. Аа, зөв. Ер нь бол хэцүү. Асуулт Тийм ээ. За, өнөөдөр ер нь хийх гэсэн ажил юу вэ? Өнөөдөр бол өнөөдөр жоохон Монгол хэлнийхээ хамгийн ажил гэрээ наалваруудаа жоохон нөхнө. Тэгээ оройн шиг хальт дасгал хийж болж байна. За, амжилт. За, гүйхгүй хойно үлдээд шүү. За, ер нь бол өглөө андаа ер нь манай сагсуул ингэж эхэлдэг байгаа тий. Бараг золоо шахан бололтой андаа. За, тэгээд өнөөдрийн хардкор сагсыг эхлүүлцгээе залуучуудаа. За, ой. Гай гай гай. Гоё тоглолттой байна. За. 2-1 болсон. Данза, данза, данза. Данза, данза. Яа, юу болоод байгаа юм бэ? Яг нүүр лүү харж байгаа. Данза. Ой, өөрөө тийш чи. Оо. 2-1 бололтой юм байна. 2-1 бололтой. Нэг багстай. Эс. Мэн өө нэг баг шүү дээ залуучуудаа. Нэг багийг гурав. Ээ. назаа назаа. Аа, за. Йоо. Баадаг аа. Юу нэ? Ийм аа. Гол! Тэг. Чиглээ очиж. Лог дээр гарцлаа. Гарцаа гарцаа. Лог дээр гарцсан. Гайгүй юу? Нуруун дээр сууцдаг. За өөр. Ээ, зүг. Эмүнэ. Аймар пас, аймар пас, аймар пас. Манайх ер нь хардкор тоглодог те. Хардкор юу? Очир. Тэд явчих. Юу болоод байгаа юм бэ? За, full court. Мэнда. Ганза. It's not enough. А, тэр. Аа. За, ланчинд орох чинь. Өөдийн ангид байгаа. Сэ Данзангүйн POV болчихсон. Мань хүн жоохон ичсэн юм шиг байна. So refuse хийлээ. Тэгээ одоо би 3 дахь удаа POV явах чинь. Vlog хийсэн цаана өөрөө явж байна. Тэгээд энэ тэслэгч нөхөр Карл сууж байна. Тэгээд Данзан байна. За. Bye, teacher. Тэгээд хаг аниулаа юм. Юу нэ аниулах бол хэзээ ч юм дасдаггүй мэдрэмж байгаа. Байнгын сая литр шалгалт аваад манайхан бүгдээрээ түрүүлж дуусаад яваад өгсөн. Би сая ганцаараа удаад үлдээд одоо ланчдаа ганцаараа гарч байна. За юу нэг юм бэ? Сая тийрүүлээ нөө. Ээдэг. За шалгалт нэр Нөгөө distance нэг байсан. Нөгөө going distance юу Тэг чи одоохондоо больё. Энэ vlog дээр гарч байгаа тул ер нь больё тийм. Үгүй чи наа Vlog унтлаа чи одоо. Edit авч За edit хатлах байлээ. За одоо өнөө зайх өдөр нь за ланч нэр юу гэж байна гэвэл энэ юу вэ? Гуляш уу? Гуляш. Гуляш. Энэ нь манай Монголд ер нь энэ гуляшийг бодоотой гэдэг юм лээ. Бусад одоо энэ Унгар Монгор тэгээ Америк Америкт бол ер нь шүл гэж авах юм гуляш бол. Нэр шүл гэдэг юм. Гуляшийг шүл гэдэг. Угаасаа тийм шүү. Ер нь шүл байгаа юм. Будаа модаа гэсэн ер нь. Яа чи хэлэхгүй яасан юм бэ? Үгүй би яаж хэлэх юм бэ? За тэр чи яах вэ? Tomatoes би ер нь идэх дуртай. За. За халуун оруулаад. За баярлалаа. Сая ланч идчихлээ. Тэгээ манай ангийн хүүхэд явж байсан хаашаа орсон мэдэхгүй. Тэгээ шат болохоор орсон байна. Тэр тест байгаа дуу сонсогдож байна. Танд хүн байна очиж харъя. Шанц. Эрдэнэ бол Яалчгүй туршлага дутаж байна хоёр талын. Би дахиад энэ надаа. За. Би бол Би чамтай гурав. Угаасаа надад хожих чинь хэцүү байж. Е. Йоо би доор дарт юм. Тэс 0 манай анги харагдсан. Ой! За манай энэтхэг найз байна. 2 хоногийн өмнөх дугаар дээр гарсан байгаа. Ямар дугаар? Чи бас нэг дугаар дээр гарсан юм. За явж багшаас утсаа авъя. Эрмүнэ чи ханьсчаач. Ханьсчаач багшаас би явж утсаа авах чинь. За цаана влог хийж сууж чинь юу вэ нэрт нэлгээ. За эндээс нь сонсох байх л та. Юу вэ нэ? Юмгүй дээ гэж. Аваа явчих. За явж багштай уулзъя. Өөрөө хоолнд орохгүй шүү. Ороогүй хаа. Багш ордоггүй шүү. Багш веган сте. Энэ чи манайхаа утсыг хараа гэж. Хараагүй. Багш аваа явчихсан. Чи яага манайхыг аваагүй. Гэж байгаа. Яаж байгаа юм чи? За. За. Миний явж багшаас утсаа авах чи. Чи ханьсах байна. За ханьс ханьс за. За тэр нь юу чи юм төгсөх болж чинь тэгээд энэ senioritis гэдэг лөө. Тийм ер нь бас senioritis гэдэг term бол ер нь мэдэгдээд шүү. Төгсөх дөхөөд ирэхээр нэг юм хийх хүсэл байхгүй болоод ер нь ингээ төгссөн spirit-эндээ ер нь орчдөг юм байна хүмүүс. Яалтчгүй. Энэ бол ер нь эд бол AP psychology буюу юунд сууж байгаа. Одоо ингээд юу гэдэг лээ сэтгэл зүйн судлалын анги суудаг. Тэгэхээр эрдэнэ одоо энэ senioritis гэдэг яг ямар онолын ямар юуны дагуу үүсдэгийг одоо тайлбарлана. Хүн болгон дээр л өөр өөр. Би бол хувьдаа төгсөж байгаа мэдрэмж орж ирэнгүүт төгсөх дөхөөд ирэхээр тэгээд төгсөлтийн нэг цаанаас нэг мэдрэмж нь орж ирэл. Мэдэхгүй юм да. Энэ яг би энэ мэдрэмжийг хэлж чадахгүй. Чи хувьдаа юу гэж бодож За би бол AP psychology-д өмнө сууж байгаа ч гэсэн би одоо AP Calc BC гэдэг одоо ингээд дэд ахисан одоо тэр манай матийн Calc BC-ийн багш тэнд сууж энэ тэр. Тэгээд би ер нь ахисан түвшний мат үзсэн байгаа. Тэгээ матын онолын дагуу бол би энийг ер нь энэ бол юу гэдэг шээ тэгшитгэл бодож байгаа юм шиг. А тэгшитгэлийн за ер нь бол матер тайлбарлахад за ямар ч утсаа авцгаая. Thank you. Намайг ирэхийг мэдээд миний утсыг ер нь гаргаад тавьчихсан байсан байна. Тэр нь одоо гүн талархал илэрхийлэн багштай. Чи нэр weekend юу вэ? Weekend юу гэж одоо энэ хагас бүтэн сайн ярьж байгаа шүү дээ. За энэ хагас бүтэн сайнд ер нь тав дахь орой бол би шөнийн 4 цаг хүртэл ер нь бол Roblox гэдэг тоглоом ер нь тоглосон байгаа. Тэгээ одоо яг Roblox юу болж байгаа вэ? За маа мөнгө хөргөлөө. Highlight Highlight. За тэгээ highlight. 107 шүү дээ. 107 мó? Саяхан дээд 100 орсон. 107 орсон. Би бол хувьдаа бол 102 гэж бодсон. Даа чи үгүй юм байна. 107. Тэрнийг юу хичээл байлаа? Зоглосоо бол ер нь senioritis гэдэг юу одоо яг ямар онолын дагуу юуны улмаас болж үүсдэг. Тэгээд ер нь senioritis мэдрэгдэх тохиолдолд одоо эмгэг нь илрэхэд яаж тэрэнд одоо зөрүү хариу үйлдэл үзүүлэх тэрний тухай нь ярьж байсан байгаа. Түрнийх юм уу? Гарч ба. Эд яхад түрнийх. Гадаа цаас байхгүй болц гоё л. Ер нь өнөөдөр бас маш дулаахан өдөр. Юм идэхүү хаашаа? Үгүй. Тэгээ хоолнд орно. Нэг хүлсэхгүй байна. Манай хувьдаа бол одоо сая vlog дээр харсан байгаа. Би бол ер нь гуляш идсэн ч гэсэн би будаанаас нь илүү махыг иддэг байгаа. Carbs дээр ер нь cut down хийгээд яг л carbs идэхээр би хэтэрхий амархан цадаад ер нь бол за явцгаая. Эд миний vlog оруулахгүй шүү. Оруулнаа. За доошлоо. За ээдээ маань цүнхэд явах чинь. Ээд төрхөн зураг хүлээ. Хүлээх байгаараа би ер нь Ээдхийн бүх юм пижаканд ирэх юм. За ер нь одоо гаднаас орж ирэхэд ер нь анги руу орж ирээд цүнхээ дараачийн анги эхлэхээс өмнө орж ирж цүнхээ авч retrieve хийж чадна гэсэн баталгаа байхгүй тул би ер нь lunch дуусахаас өмнө түрүүлээд цүнхээ ангиас ер нь гаргахаас шийдлээ. Гаргахаар шийдлээ. За манай анги Гүнбат гэх хүүхэд сууж байна. Ер нь TOEFL-ийн оног дахиж харах гэж шийдсэн байна. За манай Franklin and Marshall-ийн одоо bound нэг залуу сууж байна. Franklin Marshall руу явна очиж волейбол тоглох шинжтэй байгаа. Дааж тэр очоод метр 2 метр 10-тай харуудын эсрэг тоглоно гэдгээ хараахан анзаараагүй байгаа тул одоохондоо инээмсэглэж байна. Юу болов? За гаръя гаръя. Тэр хэн хэн бэ? Тоо данер Тоо данер хүүска байна. Манай анги ер нь гарсан шийдсэн. Цаана харагдаж байна. За юу? Би 107. За энэ Би 100 өдөр хэлэх үг бага ах шиг байна. За хэдүүлээ. Би бол энэ шатаар гуулгаж үзүүлье. Хоёр шил савж оноо. Үгүй. Тэгээ манай Эрдэнэ зам тааралдаад чи онголтос хийлээ. Чи өөрөө унтсан бол. За эд эд хэд холдор байна. Холдор байна. Дэлгүүр орох юм байна. Хөөе түрнэгдэх үү? Ирхмээ түрнэгт Үлгэр зүглээ байна. Чи хоол битгий Рамадан. Рамадан. Тийм Рамадан. Чи тэр гаруудыг яаж идэхгүй явдаг гэж бодож. Энэ ер нь тэвсвэр тэвчээр devotion ер нь Тэгээ тийш харуул та. Манай дээр ийм перспективээс харж үзсэн юм шүү. Тийм ээ. Манай бол өмнө энэгээр гарахдаа нэг ч удаа. Ер нь сүүлийн 4 жилд нэг ч удаа тийш ер нь тоочж хараагүй байгаа. А-гийнхэн цаана. За цаана манай ангийнхан байна. Манай гурав. Ангийнхан дээр очив. Бичлэг хийгээгүй сте. Хийж байгаа, хийж байгаа. Та тийм. Эргүүлэн аваач очиж 6 дарч. Хүүскэ очиж эргүүлэн аваач 10 дарч байна. Энэ дээр тавиад. Манай их тийм үйл байна. Эрхэм сайн 10 даралт. Эрхэм яасан? 9 Яаж 10 10 дарах чи аймар штэ. Шууд ингээд дардаг. Чи дарч тий. За харъя л да. За харч. За даръя. За даръя даръя очив. Цаас гайгүй шиг байна. За энүүгээр да. Энэ шалбаакийг тойрж байна. Ингэж л дарна шүү дээ. Байж. За би нэг За шилээд шилээд. Би яг турникэн дээр яг 5 10 хичээл ингэж амрах гэж байна. 9 чи амархан. 9 чи зэл. Яхоо. Гарах гээд явж чадахгүй байх юм. Ер нь юу их вэ? Эд чи ер нь бол энэ фитнесийн ер нь талбар дээр мэргэжилтэн байгаа тий. За. За энэ мань хүн бол ер нь 7 хоногийн хэдэн өдөр жимдэг билээ хэдэн цагаар. Ер нь бол мэргэжлийн цагаар ер нь танай жимд байгаа хамгийн бах залуугаас ер нь илүү их цаг хөдөлмөр зарцуулсан тийм залуу байгаа. Тэгээд яагаад тэр гарууд нь илүү бах байгаа гэвэл ер нь тариа тарьсан байдаг байгаа тийм тий. Тэгээ ер нь тариаг чи ер нь ерөнхийдөө эсэргүүцдэг үү ер нь хувьдаа. Ер нь дэмий гэж боддог шүү дээ. Дэмий гэж боддог. За яагаад? Гэхдээ ер нь бол үйлчилгээ нь бол тэр үедээ бол аймар сайн байх байх зэ. Чи аймар гоё том тий. За. Аймар гоё фит харагдах. Тэгэхдээ боогүй болдог. Дараа нь сүүлдээ дараа нь ухаарах байлгүй дээ гэж боддог. За. Сүүлд нь ер нь үр дагавартай. Үр дагавартай. Энэ урд өдрийн хошного өмнөх өдрөө ангайд инээдэг билүү ангайд шүү дээ. Юу гэдэг лээ? Үхэр тэмээгээр ямааг гүйцэн гэж. What you make up гэж. Юу зохиогоод байгаа. Өөрөө бичээ. Нөө уйлах хүүхдийн хошного урд өмнө өдөр омолснаа гэж. Тийм л үг. Монголын сургаал юм байгаа тий. Тийм. А за тэр ч яах вэ? Тэр. Турниктэй. За, турниктэй. Зөв нь одоо удахгүй football season эхлэх гэж байгаа юм шиг харагдаж байна. Эди ер нь lunch ныхаа цагаар хөл бөмбөг тоглох сонирхолтой байна. Дажгүй шүү дээ. Ер нь lunch аар андаа хөл бөмбөгтгөө. Бөмбөг тэгжижсэн шүү дээ. Бөмбөг тэгжижсэн. Бөмбөг чинь defense. Үгүй 180 гайгүй шүү дээ. 360 360 чинь нөгөө хойшоогоо ирэгдэн шүү дээ. Ирэхдээ буцаж орж ирдэг. дээ. Тий. 180 чинь урагшаа. Дөк аймар иддэг. Дөк бол 540 ирэж байгаа тийм. А зүгээр хөл төрлийн юм хийж чаддаг шүү дээ. За тий. Гадаа нөө их дулаахан болсон биз. Тэр нь маш дулаахан байна. Ер нь бол гар аймар Солонгос кинонд тоглохоор болсон байна. Ер нь бол гадаа. Тийм ээ. Яа. Хэр хэрэгтэй. За саяныхаа явчих. Тэр гялс хийх юм аа гээд Яа. Жоон нэмж турник тул турник. Энэ болон. Яа. Том болцоо. Аймар энэ болчих. Definition бүр аймар болсон шүү дээ. Тийм. Ингэж хуваагдаад, ингэж хуваагдаад, ингэж хуваагдаад, ингэж хуваагдаад, нөгөөрөө хуваагдаад. Тийм ээ маш Ямар за ойлгосон аймар хуваагдсан. Тийм аймар их хуваагдaltaй харагдаж. Аа за. ер нь батарейны цэнэг бас дуусчих тий. Аа. Энэ үрээ дуусъя да. За bye. Болсон. За манай Эд алин мэдэж байна. Тэ манай Эд ингэ найзтайгаа хуваалцдаг. Аймар сайн найз. Яасан гинэ? After then, there was a lot of economic growth. За манай Эдийн дүнгийг харцгаая. More and more Өө people, white folks, Зөвшөө хэлэх үг байна уу? Тэгээ 107. suburbs. Another reason for that is a lot of black people moved into the city. So Чи ч нөгөө жүжигчин мүжигчин. Та нар төлөө сонирхолтой байх юм байна. That's just a fact. Юм ярь л та. In the 1960s, it was quite urban, rural. These days, Хотлаа. Яа. 31% of people in the States live in urban areas. 55 is only 14% in rural areas. Хичээл ороо. Зөвшөө яаж зуршуулах вэ? City in the metro area, Зүүн уртаа шүтжээ сайн. different rates. Шүтэж харж уу? Like Riverside, Plano, and Mesa. Шүтэж харж уу? Edge cities. Одоо удахгүй манай урлагийн үсэг болох байгаа. Урлагийн үсэгтээ бэлдээд байна уу танаа? Манай эхлээгүй байна. А эхлээгүй байгаа юм уу? За урлагийн үсэгт амжилт. За. Сүүлийн урлагийн үсэг. Сүүлийн урлагийн үсэг. За тэгээд цаг 8:32 болсон юм. Өнөөдөр бол 3 сарын 17. Өнөөдөр цээж болох байгаа. Тэгээд мань цээж болж орлоо. За амжилт да. За. За юу ч тэгээд цээж орцгооё. За сая бол хичээлээ дуусчлаа. Цаг ороод одоо дууссан байна. Одоо гарцсан. Энэ түрээд J 107 дуусч байна. Bye guys.